Одоо жоон төстэй байна уу? Яг над толгой тэгж орж ирсэн. Зөвөө бүрээ бас асуух гээд. Төстэй байна уу? Хөгтөөд ээ. Инх тайм гэж юу гэлээ? Аа тийм тийм асуултыг бүгдээрээ тэр мэр гэн анд дангээ дуугаа. Хүмүүсээ хүүхдийн сайн сайхны төлөө зам бүлийн хорвоог үертэл заа бичгийг зэгээ. Тэр гэрэлцэг миний охин чи өнгө алдаад байсан шүү дээ. Гамбаяр бас жоохон хэмжээ алдаад урагшаад байгаа юм. Аа тийм амар сонсдог үү тийм бодлоо. Газар дэлхийн хүмүүсээ хүүхдийн сайн сайхны төлөө гаргараа сабарилцаа заа гэж хэлцгээе. Вэнс Тэнгч 5 бүгд групп.